он гарсаар баян хөшөөнд амьдардаг 10 гаруй хүүхдээс цусны шинжилгээ авч шинжилгэхэд хүний амь насанд хор хөнөөл учруулах хэмжээний хард хандлага илэрчээ. Энэ нь агаарын бохирдол болон хөрсний бохирдолтой холбоотой гэж мэрэгчлэтнүүд үзэж байна. Тэгэхээр эндээс одоо ямар хүү арга хэмжээ авах уу гэхээр нэгдүгээрт бол нарийнчлан судалгаа хиймээр байна. Ягаад гэхээр жишээ нэг жорлон байлаа гэхэд тэр жорлонгийн дээд хэсгийн хөрсөнд нь судалгаа хийгээд яг тэр жорлонгийн одоо шингэн эднэр хөрсөнд уусаад доошоогоо шийдчихэж байгаа тэр хэсэгт нь бол одоо судалгаа хийгээд тэгээд одоо ер нь яг хэрхэн нөлөөж байна гэдгийг бол шинжилх ухааны үндэстэй судлал бүр их нарийн өвчлөлтэй тоо бол хэлэх байх гэж бодож байна. Одоо амьсгалын зам одоо агаар тартуулах хэдий хэмжээ их байна. Амьсгалын замаар орох бохирдол амьсгалаар авах одоо хүчил бол харьцангуй нэмэгдэн л гэсэн үг. Түүгээр зогсохгүй хүний биед орвол гадагшилтгүй химийн хорт бодис хүний биенээс илэрх болсон талаар мэрэгчлийн судлаачид хэллээ. Энэ талаар нарийн судалгаа байгаа эсхийг тодруулахад хүний биед орчвол нэг л орчвол гадагшилтгүй тийм байц удаан затардаг органик бохирдуулагч гэдэг бодис ялгарч байдаг. А энийг нэр судлаачд яга судлаад ярихгүй байнавэ гэхэлэр Монголд лабораторийн асуудал шийдэгдээгүй. Харин хар тулгыг ягаад яриад энэ талаар тэрнийг шинжилдэг лабораториуд байгаад байгаа байхгүй юу? А тэр хүний биеруу орчиход гарахаа болчдог бодисыг тодорхойлдог лаборатори байхгүй гэсэн үг байхгүй юу? Кисэ хариултыг өгч байна. Хөрсний бохирдол их байгаагаас өрн тулааны үйлрэлт халдвар төвчний гаралт эрс нэмэгдэв гэж халдвар төвчин судлалын мэрэгчлийн үнс хэлж байна. Хөрс бохирднал гэдэг бол халдвар төвчин гарах одоо үндсэн гол шалтгаануудын нэг болж өгдөг. Хөрс бохирдсноор бол маш олон төрлийн халдвар төвчин гарна. Гэцний халдвар төвчингөө цохилон гардаг. Энд бол цусны суулгын халдвар байна. Гар хөл амны өвчний халдвар байна. Тэгээ балнадын халдвар байна. Одоо сальмонеллез өвчний халдвар байна. Хоолны хордлого одоо өвчний халдварууд байна. А хөрс хэдий ч нэ бохир байна. Халдвар төвчний гаралт бол хэдий ч нэ одоо нэмэгдэх тийм үзүүлэлтэй хандлагатай байдаг.